Одоо ягс багш бол одоо энэ хүмүүсийг сурч чадахгүй байж ижгээл тэгэл хүүхдүүд сайн аваад хэлэнгүүд өөр ихгүй нэг төрөлтэй үгүй хүүхдүүд нь сайн байна гэл ингээл энэ бол бас аз жаргалтай л үуч гэж шин боддог. Сайн байцгаана уу? New Media Club-ээс зохион байгуулж байгаа подкастын маань анхны дугаар ихэхэд бэлэн боллоо. Энэхүү подкастыг New Media Club-ийн ахлагчид буюу амглан Ундрамнаг явуулж байна. Подкастын маань анхны дугаарын зочноор Монгол Улсын химийн гавьяат багш, Монгол Улсын химийн олимпиадын 7 удаагийн авраг өнөр жаргал багш маань олцооруулжээ. За юуны төрөнд багштай Монгол Улсын гавьяат багш цолгорцсонд нь баяр хүргэе. Энэ бол мэдээж шинэ монголчууд бидний хувьд үнэхээр өсөн хүлээж исэн гайхалтай сайхан мөч боллоо. Хүн болгон баярлалаа, догдлоо. Багш маань өөрийнхөө сэтгэлийг хуваалцаач. За баярлалаа. За багш нь Монгол Улсын гавьяат багш одоо цолгодог хүртсэндээ маш их баяртай байна. Юуны төрөнд мэдээж одоо тэр өдөө зэрэгтэй сууж хүмүүжүүлсэн багш нартаа за мөн энэ хөө одоо үедээ цолыг бүртгэх одоо боломжтой болгосон хайртай шавь нартаа л маш их талархаж байгаа. За багштай баярлалаа. Тэгвэл багш маань анх ер нь яагаад багш болъё гэж бодож ирсэн бэ? Тэр түүхээсээ хуваалцаач. За багш нь ер нь дунд сургууль байхдаа одоо хичээлдээ ерөнхийдөө сайн л хөтөлсөн. Тэгээд хичээлдээ сайн хүмүүсүүд чинь ингээл багш нар одоо юу гэдгийг сонгож аваад за чи математик олимпиадад орчих, химийн олимпиадад ороо, за физик олимпиадад ороо гэл. Тэгээд олимпиадад орж явж байгаа л за 10 дугаар анги төгсөхдөө улсын химийн олимпиадад 7 дугаар олимпиадад ороод хүрэл медаль хүртсэн. Тэгээд одоо ч тэр журам мөрдөгдөг байх гэж бодож байна. Улсын олимпиадаас медаль авах юм бол тухайн хичээлээр суурилсан одоо мэргэжлийг сонгож байгаа тохиолдолд эсэлтийн шалгалтгүйгээр одоо их сургуульд урилгаар элсдэг. За тэр ихтгэл бараг төлбөрийг хөнгөлдөг улсаас ийм журмын дагуу багш нь Монгол Улсын их сургуулийн химийн багш ангиг сонгож анх багшилж илаа. За мэдээж хүн болгон өөрийн хийдэг ажлаас ямар нэгэн мэдлэг аз жаргал авч байдаг. Багш хүний хувьд бол хамгийн аз жаргалтай мөчүүд нь юу гэдэг вэ? За ерөнхийдөө нөгөө шавнар аз жаргалтай явбал тэрвэл багш хүний аз жаргалтай. Аз жаргал гэхээр ингээл хүүхдүүд айгүй том юм бас боддог баг. Миний зүгээр харж байгаагаар хүүхдүүд маань өөрийнхөө хүссэн зорьсондоо хөгжөөл төр чинь бас аз жаргалтай мөч. Шалгалтын материал засаал ингээл баахан хийж чадаагүй одоо муу тавихад бол ер нь их онцгой байдаг шүү дээ. Одоо ягс багш бол одоо энэ хүмүүсийг сурч чадахгүй байж ижгээл хүүхдүүд сайн аваад хэлэнгүүд өөр ихгүй нэг төрөлтэй үгүй хүүхдүүд нь сайн байна гэл ингээл энэ бол бас аз жаргалтай л мөч гэж шин боддог. Багш маань улсын химийн олимпиадад нэлээд удаа дараалж төрүүлжсэн шүү дээ. 10 жил завсарлаж байгаа сая 2023 онд эргээд улсын химийн олимпиадад төрүүлсэн. Тэгээ тэр үед ер нь фэйсбүүкээр тэр сургуулаарч тэр хаасайгүй ингээд бөөж өгөн болоод хүн болгондоо бүрнээ баярлсан. Тэр үеийнхээ сэтгэлээс олцвол эхлээд багш нь 2005 оноос 9 хоног одоо дуустал дараалан улсад 5 төрүүлжсэн. Тэгээ төрүүлэхдээ дараагийнхаа хүнээс бүр 3-5 хоног орч гэдэг юм ингээд тасархай төрүүлжсэн. Тэгээд хэсэг хугацаанд завсарлаад их хаашийн завсарлаагүй тасралтгүй олимпиадад орсон, мөнгө хүрэл медаль авсан. За мэдээж бас тодорхой шалтгаан байсан л та. Тэгээд 13 онд дараа нь 6 дахь төрүүлээд ахаад 10 жилийн дараа 23 онд 7 дахь төрүүлсэн. Тэгээд ер нь ингээ хүн чинь жил иргэцсэн миний нас явж гин би ер нь хөгшөрж гин да. За одоо ер нь нөгөө өхөөрөл харьж гин да гэж бодно шүү дээ. Гэтэл багш нь одоо ингээ за тэр 23 онд төрүүлэх чинь багшийн шав инх бат одоо Тэмүүжин Хүрлатар энэ гэдэг ийм төгсөгч хүүхдүүд маань багш болсон. Тэгээд тэд нартайгаа өрсөлдөд ингээ явж байгаа болохоор за би ч одоо ингээ ер нь бол ингээд сууж байгаа харьж байгаа л гэж бодож ирсэн чинь яг ч ингээд тухайн үеийн бодлогын тайвал хэлбэр нь таарсан юм уу төрүүлэхэд багш нь маш их баярлсан. Хүн ер нь өөрийгөө тэгж бодож хэрэггүй юм байна тий. Өөрөө л ингээд хичээгээл юм хийгээл яваад байх юм бол одоо болохгүй зүйл байхгүй юм байна. Чадах юм байна гэж аягүй их тийм урам зориг орж ирсэн. Баярлахын хажуугаар тэгээ шавнартайгаа уралдаад төрүүлсэндээ бол багш нь маш их баярлдаг. Одоо миний хамгийн сайхан мөчүүдийн нэг байсан. Өөрийгөө одоо хүн голох хэрэггүй л гэсэн үг байна. харилцаад хийж яригддаг вэ гэдэг нь тийм юм байна. Тэгээ бас багш нь тэр шавнараас суралцаад бас илүү бас хөгжиж байгаа байхгүй. Шавнар маань багш болж ирээд одоо багшаа хөгжүүлээд байгаа гэсэн. Тэрэнд нь шавнартаа баярлж талархаж.
Тэгвэл багшаа та ер нь олимпиадуудаа өөрийгөө болон хүүхдүүдийг яаж бэлддэг вэ? За ерөнхийдөө яг лагш маань бид нэрийг олимпиадад одоо юу гэдэг хичээлийн буцаагаар ингээд бэлддэг кабинетаас суулгаад тэгэл тэр л одоо арга барилаараа химийнхаа кабинет хичээлийн буцаагаар хичээл тараад тогтмол суудаг өдөртөө тэгээд өдөртөө болоод хүүхдүүдэд бэлддэг. Эсвэл бүр дээрх нь үед бол хагас сайн ирдэг гэсэн. Бүр өглөө нэгсэн цагийн үед ирэл 3 4 болтол тэгэл хүүхдүүдтэй айлын нэг штай болох. Эсвэл бол баава хувааж идэж гал өдөржингөө суугаал тэгэл бодлого боддог. Хүүхдүүдтэй яг бодлого зэрэгцээд ингээд боддог. Тэгээд чадсан чадаагүй зааж өгдөг. Би биенээс ингээд суралцаад бодлогоодод ингээд явдаг бэлддэг. За тэгээд сүүлийн жилүүдэд бол одоо тэгээд юм бас их өөрчлөгдөж байна. Бид нар чинь нөгөө захим шилжиж үзлээ тийм захимаар хүртэл айлынхаа бэлтгэлийг тасралтгүй явуулах зорилгоо. Тэгээ хүүхдүүдтэй одоо материал уншаарай гэж өгөөд бодлогоодуулаад тэгээд асуусанд нь одоо юу гэдгийг таарсан газраа хуцаараа бичлэг хийж тэгээд бодлого таарсан одоо цалтан дээр бодож тайлбарлаж өгөх ингэж маягаар бол айлынхаа бэлтгэлээ үргэлжлүүлсэн. Тэгээ энэ маань бас хүүхдүүдэд маань ч гэсэн айгүй том өөрчлөлтийг бол авчирсан. Одоо хүүхдүүд маань бол одоо миний оролцоогүй өөрсдөө бие дагаад тийм ном сурах чинь интернетээр ингээд тэр анх нөгөө 8 дугаар ингээд олж авсан дадлаараа өөрсдийгөө бэлдэж явдаг болсон. Ийм маягаар олимпиадад бэлддэг л дээ. Тэгээ өшөө ярил дэлгэрэнгүй ярил зөндөл юм байгаа хэл та. За мэдээж одоо дайны аж ахуйтай чинь гэдэг шиг багшийн ажил бол маш стресстэй ажил. Тэгээ олон хүмүүстэй өдөржингөө ажиллана гэдэг бол хин хүний хийгээд байгаа ажил биш. Тэгээ багш маань ер нь бол стрессээ яаж тайлбарладаг вэ? Чөлөө цагаараа юу хийж өнгөрөөдөг вэ? За тэгээ багш нь одоо юу гэдэг хүүхд тахтаа бол айгүйх ном уншдаг гэсэн. Өөрөөс номноос салдгүй хичээлийнх эмээ загнал те ном уншаад хичээл хийсэнгүү гэдэг. Хичээлийнхаа ном дотрын завсар одоо нэг уран зохиолын номоо хичээд уншиж нэг удаа баригдаад огч ингээд хичээл хийхгүй ном уншиж байлаа гэдэг. Одоо болохоор багш болоо жоохон завгүй болцсон те. Зав багтаа болцсон одоо ном унших нь багассан. Тэгээд ерөнхийдөө багш нь сайхан амраад за ер нь бол хөдөө гадаа явах дуртай. За тэгтээ мэдээж ажлын цагаар явна гэж аахгүй шүү дээ. Тэгэхээр Монгол кино үзэх, Монгол дуу сонсох те одоо ардын зохиолын тэнгууд энэ гоё яг хөдөө талхи те эсвэл модтой уулуустай газар явж байгаа юм шиг ингээд аяндаа ингээд сэтгэл гоё уужраа тайвшраад стрессээ тайлдаг. За нөгөө талаар бас сүүлийн 3 жил багш нь бас сургуулийн йогийн багш нарын йогийн дугууланд бас хамрагдаж би хада альчил ядаргаагаа гэдэг юм чиглэлээр гаргадаг юм байна. Бас шинэ Монгол сургуульд ирээд сурагч байхдаа бол ер нь хөдөлгөөний дутагдлалд орсон ойлгон гэдэг чинь суусаар байна. Тэгээд шинэ Монгол сургуульд ирээд манай галаа захирал зааж өгөөд багш нь сакс, волейбол тоглож одоо сурж байгаа гэх юм. Тэгээд бас зааланд хаяа орж чөлөө цагаа өнгөрүүлэх дуртай. Тэгэхээр хэрийн болгоомс амжтгүй маа йогтоо л их үнэнч явж байгаа. Өнөөдрийн энэ өндөрлөх төрхийн тулд олон зүйл нөлөөсөн баг. Тэгээд тэдний нэг нь миний бодлоор амьдралын тань зарчим баг гэж бодож байна. Тэгвэл таны энэ амьдралдаа баримталж явдаг хамгийн чухал гэж боддог зарчмууд юу гэдэг вэ? За ерөнхийдөө багш нь ямар ч хүнийг те ялахгүй харьцъя гэсэн тийм зарчимтай ижлэхэн жигдэл одоо харьцъя гэж боддог. Яг тэр л утгаараа шавнартайгаа ч гэсэн тэгж харьцдаг. Энэ сайн сурдаг, энэ муу сурдаг. Эсвэл энэ захилаггүй гэдэг ч юм уу. Эсвэл одоо юу гэдэг энэ үгэнд автгүй ч гэдэг юм тэгдэггүй. Ерөөсөө энэ эсвэл миний олимпиадын хайртай шав гэдэг ч юм уу. Одоо ийм л зарчим барьж авдаг. Тийм болохоор одоо шавнар маань ер нь гэлтэй баяраар цагаат бичиж өгдөө. Энэ талын нь бас аягүй бичиж өгдөг. Тэгээ нөгөө талаас бас шодрог байхыг зорддог. За мэдээж одоо манай багш бол 20 гаруй жил багшилж химийн багш те. Тэгээд тэр хугацаанд бол зөндөө олон шав бэлдсэн химийн хичээлтэй холбоотой нэг тийм хөгжилтэй дурсан ч юм уу. Ямар нэгэн сонирхолтой болж байсан үйл явдлаас яриач. Сонирхолтой гэвэл шүү дээ. Багш нь хичээлээ заахтаа нэг сэтгүүл дээр л нэг яриан дээр намайг тэгвчсэн. Бууз хошуураар заадаг багш гэдэг. Тэг хичээлээ заахтаа ерөөсөө ингээл хүүхдийн амьдралтай холбоод энгийн сонирхолтойгоор заахыг боддог. Тэгэхээр тэр би дүүдээ ингээд анх тоо зааж явтаа. 2 дээр нөх нь 3 тэнцэн хэд өгөх нөхөх маань хариулахгүй. Тэнгүүд нь чамд 2 бууз өгч араас нь 3 хошуур нэмээд өгье.
чи хэдийг эзэн бэ гингүүд манай дүү 5 гэж хэлсэн. Яг тэр зарчмаараа хүүхдүүдэд ингээд хичээлээ заахыг зорддог ингээд сонирхолтойгоор за яг хөгжилтэй зүйл гэх юм бол өөр тохиолдсон л бодож чадах юм. 10 жилийн сурагч байхдаа улсын олимпиадад бэлдээл тэгэл ажлаа багш маань энэ хоёрыг ингээд хооронд нь уралд оруулал ийм хортой хүрэн өнгийн хий ялгарт ийшүү гэл тэгэнгүүт нь бүр хийж үзмээр санагдал. Тэгээ яасан гэсэн чинь нэг удаа багшигаа гараа яваад нөгөө хэрэг чи хойлол яалтчгүй ингээд лоор өнгийн хий гараад хэлдэг байхгүй. Тэгжсэн чинь яг багш өөдөөс ороод ирэх. Чигээр барьж яваад багштай болчиход гараа. Тэр багш ордож өөх нүү яа нүү одоо хамаагүй байлгүй. Тэгээд ямар ч сан маргааш нь багш зүгээр авах. Тэгээд багш очрын авсан байхад гэж багш нь боддог. Тэгээд бас нэг инээдтэй юм гэвэл 2 жилийн өмнө үстэй. Номлоо 2 жилийн өмнө усын олимпиад бэлдэжсэн чинь манай мэндэ нөгөө жимсний хүчлэг чанар тодорхойлох туршилт хийдэг шүү дээ. Тэгээд одоо өгөрцгий, помидор одоо үгдгийн лимон гэх янз янзын жимс авч өгөөд за эхний туршилтуудыг хийлгэчээд за багш нь намрын сургалт орчоод ирээ энийгээ үргэлжлүүлээд хийж байгаарай гэдэг. Тэгээ явж ороод ирсэн чинь биш маргааш нь хийсэн үү гэлтгсэн чинь цог бэлтжижсэн ариун гол энийг хэлж умалцал. Яасан багш гэж намын даах чи помидор идсэн. Тэгээ яасан гэж чинь бүгд л ижих юм юуг нь хийж үздгийг ингээл идсэн байл. Тэгээ нэг тийм хөвгөлтэй юм явдлууд бол бид зөндөө тохиолддог. Багш маань нэр үнэхээр хичээлийг бас сонирхолтой задаг. Тэр ирээд хүүхдүүд бид нар ерөн сурагчид багштай их хайртай байдаг. Тэгээд багшийг ерөн сурагчгүйс шавьгүйгээр төсөөлхийн аргагүй шүү дээ. Тийм учраас таны шав сурагч гэхээр хамгийн түрүүнд бодогддог хүн хэн байдаг вэ? За зөндөө олон шавнар байдаг л да. За одоо хамгийн түрүүнд санаанд орж байгаа нь бол имбай таг тань шүү дээ. Тэгчээд орж байгаа. Манай 9 дэх үеийн төгсөгч. За төгсч ирээд одоо багштайгаа хамт бараг 10-аад жил ажиллаж байна. Тэгээд манай имбай бол одоо маш мундаг маш сайн шав. Тэгээ одоо сурагч байхдаа олимпиадад одоо амжилттай орж олон амжилтыг эзэн болж багшигаа баярлуулжсэн бол одоо төгсч ирээд багшигаа буцаагаад хөгжүүлж байна. Одоо нөгөө нэг бид нар ч их сургууль сураад нэг тодорхой хэмжээний мэдлэг олоод авцсан тий тэрүүгээрээ ингээл явж ил за нөгөө төрөө хэлэл жоохон суугаал ирж ил имба төгсч ирэл имбагаас шин одоо тий зүйлүүдийг маш ихээр сураал тэгэл тэрний хүчээр багш нь олимпиадад дахиад 2 удаа төрүүлсэн гэж боддог. За дахиад өөр шавьяасаа яриач гэлтэх юм бол ингээл нэг юм сахлаггүй нэг шав байдаг гэсэн. Одоо PC интер тоглоал тий. Тэгэл нөгөө хүүхдээ би чинь хайгаал явчих. Хичээлээ слап PC тоглоал явчих. Нөгөө тэр ховын иргэг барайл хайгаал яв. Тэгэл олж аваад нөгөө хүүдээ хэлээл за миний хүү яагаад байгаа юм гэдэг ингээл ярилцаал. Тэгээд сүйдээ нөгөө хүмүүс маань ингээл ойлгоол ярилцаал хичээл номоо таслага байлаа. Амжилттай төгсөжсэн. Тэгээ эргээд хамгийн гол нь тэр шавнаа баяр ёслол одоо бүх юмар багшаа сайн уу, таамын сайн уу эсвэл та шагнуулчлаа баяр үргийч гэдэг нь хамгийн холбоотой байдаг. Гэх мэтэр ингээл дордвол зөндөө. За мэдээж багшийн маань одоо амжилтын гараа тий цаашдын чанараа бэлтгэх ажиллуулсан энэ түрээ зогсохгүй тийм ээ. Тэгэхээр таны цаашдын зорилго одоо юу вэ? Ирээдүйд өөртөө тавьсан зорилго байгаа юу? Бодсон байгаа юм. За ерөнхийдөө та нарт анзаардаг багтаа багш нь ингээл би юм хийх гэж байгаа. Багш нь хийх гэж байгаа шүү дээ нэг яриад байдаггүй тий. Тогтгож байгаа гэх юм уу. Тэгэл ямар ч хэлсэн өмнөх ажиллаа ингээл сэтгэлээсээ чанартай хийгээд л явахыг зорддог. Тэгээд тэрэн донд маань мэдээж өмнөх хичээлийнхаа амжилтыг тэг уруулахгүйгээр бацдагч юмсан. За олон сайхан хүүхдүүдэд сансан өссөн тэг зорилго хүсэл мөрөөдөлд нь хүрчих юмсан. Тэг аз жаргалтай амьдруулчих юмсан. Тэгж яваагийн сонсох юмсан гэж л бодож зорддог. Тэгээ хамгийн гол нь хүн аз жаргалтай амжилт бүтээлээр дүүрэн тэг ажлын амьдрыг гэвэл эрүүл авах. Тэгэхээр одоо цаашдын зорилго нэг номер эрүүл байж тэгээд их хийх бүтээх баг. Гэж бодож байна. За энэ хүрээд манай подкаст маань өндөрлж байна. Өнөөдрийн дугаарт маань хүрэлцэн ирсэн. Мөн анхны зочин Өнрөө агштай баярлалаа. Тэгээд цаашдын ажил төсөлд нь амжилт хүсье.